За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр саяын одоо Ариун Бодлор багш болон Долмоо багш нарын танилцуулснаар бид бүхэн бол та бүхэн зориулсан нийтэд зориулсан нээлттэй онлайн хичээлийг бол бэлтгэсэн байгаа. За энэ хүү одоо онлайн хичээл маань EDX-ийг Edu-ийг имэн гэд энэ платформ дээр байрлсан байгаа тийм ээ. Та бүхэн энэ рүү орж үзсэн байх гэж найдаж байна. Орж үзээгүй бол орж үзээд одоо энэ хичээлтэй танилцаарай гэж хүсье. Тэгэхээр өнөөдрийн одоо бид бүхний явуулж байгаа энэ вебинар буюу энэ Teams програмаар явуулж байгаа сургалт бол энэхүү EDX дээр байрлаж байгаа энэ багшийн мэрэгжлийн ур чадварыг хөгжүүлэх энэ онлайн сургалтын маань зөвхөн одоо идэвхжүүлэх тийм follow up хийж байгаа ийм вебинар гэдгийг ойлгоорой. За үндсэн сургалтын материалууд, контентууд, агуулгууд бол энэ тухайн энэ нийтийг зориулсан онлайн хичээл дээр маань одоо байрлсан байгаа. За тэгэхээр энэ хичээл рүү манд яаж одоо орж үзэх вэ гэдэг талаар би та бүхэнд одоо товчхон танилцуулъя. За та бүхэн мэдээж EDX Edu Imen хаяг руу яваад орох ёстой байгаа. За ингээд яваад орохлээр за тухайн хичээл маань одоо ингээд харагдаж байгаа тийм багшийн мэрэгжлийн ур чадварыг хөгжүүлэх нийтэд зориулсан онлайн хичээл гэдэг. За энэ хичээлийг үзэхээсээ өмнө та бүгд мэдээж EDX платформ дээрээ бүртгүүлэх шаардлагатай. Хэрвээ танд одоо бүртгэл байхгүй бол одоо шинээр одоо имэйл хаяг нэрээ үүсгээд одоо энэ платформ руу бүртгүүлээд аккаунтаа үүсгээрэй. За ингээд аккаунт үүсгэгдсэний дараа бол одоо жишээ нь sign in хийгээд одоо жишээ нь би бол одоо цэрин чимэд гээд өөрийнхөө үүсгэсэн хаягаар sign in хийгээд орох ёстой байгаа. За ингээд sign in хийгээд орсны дараа та бүхэнд ийм байдлаар харагдана. За бол одоо жишээ нь цэрин чимдэг дөхөн бол энэ EDX платформ руу бол нэвтрээд орчихсан байгаа. Дотор нь одоо миний үзэх боломжтой хичээлүүд харагдаж байгаа. За эндээс одоо жишээ нь багшийн мэрэгжлийн ур чадвар хөгжүүлэх гэсэн энэ онлайн хичээлийг сонгоод орох юм бол та бүхэн за дараах байдлаар одоо хичээл маань харагдана. За энэ дээр бол одоо жишээ нь яагаад энэ хичээлийг зохион байгуулах болсон юм үндэслэл нь байна, сургалтын одоо зорилго нь байна, хамрах хүрээ нь байна. За миний тохиолдолд бол энэхүү хичээлд илсээд орчихсон болохоор you are enrolled гэж гарч байгаа. За та бүхний хувьд бол одоо энэ нь enroll хийх гэд гарсан байгаа тийм ээ. За энэ дээр enroll гэд товчлуурыг дарахад одоо дараагийн одоо хичээл рүүгээ яваад орох нэ. За хичээл маань эхний одоо 2 модуль сургалтын буюу 2-7 хоногийн сургалтын одоо хичээлийг оруулахаар бэлдсэн одоо үзэхэд бэлэн байдалтайгаар хийсэн байгаа. За хичээл маань одоо жишээ нь яваад ороход та бүхэн тухайн сэдвийн хүрээнд за сэдвийн суралцсан үр дүн нь яв байхын, за онлайн нь юу байхын те видео материал, за цаашлаад одоо та бид бүхний бэлдсэн гарын авлага гих мэт олон контентуудаас бүрдсэн байгаа. За жишээ нь одоо энэ контент бол одоо юу гэдгийг PDF файлыг ингэж үзэх боломжтойгоор, унших боломжтойгоор та бүхэнд гарын авлага өгсөн байх. Жишээний за мэдлэг шалгах тест бий. За форум хилцүүлэг байгаа. Хүмүүс бол багш бас түрүүн танилцуулж байх шиг байсан. За энэ форум хилцүүлэг дээр тухайн өгсөн одоо сэдвийн хүрээнд хоорондоо материалаа одоо хуваалцах, санал бодлоо хуваалцах. За мөн одоо энэ тухайн вебинар сургалтын хүрээнд энэхүү форум хилцүүлэгт өгсөн сэдвийн хүрээнд бид нар бас хилцүүлгийг өргнүүлнэ. Тэгэхээр энэ дээр өөрийнхөө санал бодлыг чөлөөтэй хуваалцаарай гэж бас хүсье. За цаашлаад гарын авлага, унших, сонсох материал, подкаст гэх мэтээр олон хичээлийн агуулга энд бол байгаа. За энэ дээр нэг зүйлийг бол нэмээд бас дурдах нь зөв бах. Энэ вебинар сургалтын материал гээд өнөөдрийн одоо энэ Teams-ээр явж байгаа хичээл дээр мэн тавигдах илтгэлүүдийг бас энд ингээд презентациудыг нь оруулчихсан ингээд байж байгаа. За мөн өнөөдрийн энэ рекорд хийж байгаа энэ сургалт мэн яг энэний доор одоо дахиад апплод хийгдэх болон тэгэхээр нөхөөд үзэх боломжтой болно гэсэн ийм санааг хэлий. За тэгэхээр юу хүсэж байна вэ гэхлээр та бүхэн одоо жишээ нь өнөөдрийн хичээлийнхийг тийм ээ одоо вебинар хилцүүлэг явж байгаа хичээлийн агуулгыг эндээс ороод давтаж үзээрэй. За мөн дараа маргаашийн одоо сургалт суралцсан дизайн гэдэг сэдвийг мөн одоо өмнөх өдөр нөхөд энэ агуулгуудаа үзчихсэн байвал сургалт маань одоо энэ вебинар сургалт маань илүү их үр дүнтэй болох болно.
За та бүхэнд өөр одоо энтэй холбоотой ямар нэгэн асуудал байвал за бид бүхэн бол техникийн талаас нь ч тэр одоо туслахад бэлэн байна. За эсвэргээрээ энэ тухайн контент агуулгад ямар нэгэн байдлаар засвар оруулах шаардлагатай алдаатай оноотой зүйл байвал биднийд бас коммент үлдээгээрээ одоо чатаар ч юм уу те мэдээллийг бид бүхэнд хүргээрээ. Ягаад гэвэл энэ хичээл маань одоо бүрэн хийгдэж дуусаагүй. Та бүхэнд эхний удаа сургалт явуулах зорилгоор эхний хоёр бүлгийг одоо пайлот хэлбэр, тест хэлбэрээр хийсэн байгаа. За энэ үрээд одоо энэ танилцуулга дуусна.